За нэм гарагт радараас алга болсон Индонезийн Trigana Air авиакомпанийн 49 зорчигчтой 5 экипажийн ажилчинтай онгоц Индонезийн Папуази мужийн уулархаг хэсэгт осолдсон байхыг орон нутгийн иргэд олсон гэдэг мэдээлэл өгч байна. За яг одоогийн байдлаар Индонезийн албаныхан энэ мэдээллийг шалгахаар орон нутгийг зорьсон байна. За онгоцны талаар тодруулж мэдээлэл хүрэхэд онгоц орон нутгийн цагаар 15 цагийн орчимд Синтаны нисэх онгоцны буудлаас хөөрснөөсөө 30 минутын дараа холбоо тасарсан гэж мэдээлж байгаа юм. За Оксобил хотыг чиглэж авсан онгоц нь 49 зорчигч байснаас 5 нь баг насны хүүхэд, нислэгийн багийн 5 гишүүн байсан гэж мэдээллээ. За Индонез улс бол 17,000 аралтай 250 сая хүн амтай, нислэгийн аюулгүй байдлаараа дэлхийн бусад орнуудаас доогуурт бичигддэг. За энэ байдлаа өөрчлөхийн тулд чадварлаг олон нисгэгч инженер, нислэгийн удирдлагын багийг бэлтгэх сургах ажилд бол анхаарлаа хандуулж байгаа юм. За Индонезийн Air Asia Bay компанийн иргэний нисгийн онгоц өнгөрсөн 12 дугаар сард осолдож 162 зорчигч амьдсаа алдаж байсан жишээ бол хамгийн сүүл бичигдсэн онгоцны осол байсан юм а. За нэм гарагт осолдсон ATR 42300 загварын иргэний нисгийн онгоц одоогоос 27 жилийн өмнө нислэг үлдэж эхэлсэн. За энэ Trigana Air гэх энэ авиакомпани аюулгүй байдлын дүрм журм хангалтгүй учраас 2007 оноос Европод нислэг үлдэхийг нь хориглосон байдаг юм а. За Trigana Air гэх компани 14 онгоц эзэмшдэг. За түүний дунд 10 ATR, 4 Boeing 737 онгоц байдаг юм байна. За онгоцуудын дундаж наслт бол 26 жил. За 1991 онд байгуулагдсан энэ компани 14 удаагийн осол онгоц шатаж байсан хар түүхтэй компани юм а. За иргэдийн мэдээлсэн газарт бол шинжээчд ажиллаж дүгнэлтийг гаргаагүй байгаа учраас одоохондоо онгоц ямар шалтгаанаар осолцсон гэдэг нь бол тодорхойгүй байна. За тухайн үед бол цаг агаар тааруухан байсан. За ослын шалтгааныг бол цаг агаартай холбоотой байж болох юма гэдэг эхний таамаглал гараад байна.